хариуцлага хандуулах ёстой. Засаг төр, үндэсний тэтгэлэг буюу оюутны 70,000 төгрөгийг суралцах хугацаанд нь олгож эхэлсэн нь за тэдний хувьд залуустаа оруулж байгаа хамгийн том хөрөнгө оруулалт болоод байгаа. Тэрний асуудалтай холбоотойгоор их хавын чулуун энэ асуудлыг хилцэн хамгийн гол нь төрөншөд энэ асуудлыг дээрх хуулийн төслөөр хэрэгжүүлэх боломжтой гэж тайлбарлаж байгаа юм аа. Шинжлэх ухааны газраас санаач хэрэгжүүлсэн гол ажлаар оюутны тэтгэлэг нэгдэж байгаа. Оюутны 70,000 хэмээ нэгдэгдсэн энэ ажил нэлээдгүй айлэрхэд аж тусаа өгсөн гэдэг дүмэтэ гарсан гэдэг. Илүүсэн энэ ажлыг цаашид үргэлжлүүлж, дээр нь тэтгэлгийн хэмжээг нэмэгдүүлэлтээр их хурлын төвшин эргэж эхэлсэн. Энэ нь ихтэй сургууль сурсагчдын дунд нэлээд хүлээлт үүссэн гэж болно. Тодорхойлбол үндсэн тэтгэлгийн хэмжээг 96,000 төгрөгтлөөр санал орсон, тэр хэмжээгээр дэмжлэг авсан. Гэхдээ гишүүдний дунд сургуулийн чанар чансаа болоод оюутнуудын идэвх амжилтыг харгалзах талаар тусгасан. Энэ бүхний харгалзан үндсэн тэтгэлгийн асуудлыг шийдвэрлэхээр болсон гэж болно. Сургуулийн өндөр амжилт гаргасан оюутнуудад олох тэтгэлгийн хэмжээг илүү өндөр тогтоох, хичээл сургалтад анхаардаггүй хаанг нөхдөдөд тэтгэлэг олохгүй байх саналж их хурлын төвшөнд ярагдаж байгаа. Дээр саналуд их хаврын аж ахуйнаар эзлэгдэн юудаж нийт оюутнуудад автгаруул тэтгэмж олох нь зогсгүй гэдэг санал явж байна. Асуудлыг шийдвэрлэсэн цагт олгот хөрөнгийн боломж бий гэдгийг холбогдох банк орон дараа хэлж байна. Ер нь бүгдийг автгаруулж өгөхгүй юу гэдэг хэлэл шийдэж чаад хэрвээ одоо яг одоо тэр яригдж байгаа төслөөрөө бол одоо сайн сургуулиуд нь идэвхтэй сайн сурч байгаа оюутнуудад нь өгнө гэсэн ийм зүйл авах юм бол 96 төлөх боломж байх л гэж харж байгаа. Тэгэхээр энэ бол одоо бол бүх асуудлууд хилцүүлгийн шатнд л явж байгаа учраас ямар ч байдлаар өөрчлөлт явах боломж байх л гэж бодож байна. Хуучин цагийн оюутны стипендийг өргөжлүүлэх ажлаар нэвтрүүлж байгаа үндэсний тэтгэлэг цаашид ямар арга замаар олох асуудал эрх харин чуулнаар эцлэгдэн үндсэндээ сургуулийн амжилт болоод идэвхийг харгалзан тэдэнд олгогдох тэтгэлгийн хэмжээг тодорхойлох магадлал өндөр байгаа. Тиймээс оюутнуудад төрөөс олох тэтгэлгийн санаа чилээх биш сургуулийн амжилтаа өндөрсөх тал дээр онцгой анхаарах хэрэгтэй болж байгаа юм. Тэр цагт цаг бүр олгогдох үндсэн тэтгэлэг хангалттай хэмжээгээр та бүхэн очих нь эргэлзээгүй болох юм аа.